Нийтдээ Монгол улсын иргэд хичнээн өвчтөд зовлонтой гэж групп авч байна. Энэ яг үнэн байна уу үгүй гэдгийг мэрэгжлийн баг гаргаж газар дээр нь шалгаж дүгнэлт гаргах шаардлагатай гэж хэлэх гэж. Манай нэг аймгийн нэг сумын иргэдийн тал нь тахир дутуугийн групп авж байгаа гэсэн мэдээлэл байна. Энэ бол худлаа. Бүхэл бүтэн нэг сумын хүмүүсийн тал нь тахир дутуу болцсон гэдэг бол тийм бол баахгүй баг. Хэрвээ тийм байгаа бол энэ бол одоо үндэсний хэмжээнд одоо эмгэнэлттэй тийм дүр зураг гарсан байх хэрэгтэй. Тэгтэл яагаад танд тэтгэмж олгоод байгаа юм? Тахир дутуугийн тэтгэмж аваад байна уу гэдэг бол энэ тэнд үгсэн хувилдсан худлаа дүгнэлт гаргаж эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг авж байгаа авилга байна гэсэн үг. Энэ бол нөгөө сангийн үр ашиггүй байдал юмн дээр их нөлөөлж байна. Тийм учраас тухаасан баг гаргаад энэ бодиттой байна уу үгүй байна уу гэдгийг та нэг шалгаж үзэх хэрэгтэй. Гишүүний асуултанд хариулъя. Энэ хяналтын тогтолцоог бол бид бүхэн маш сайжруулах хэрэгтэй. Ийм групп энд итгэмжийн асуудлыг энэ группийг тогтоохын манай эрүүл мэндийн салбарын эмчнэр тогтоодог. Энэ дээр олгох мөнгө нь бол нийгмийн халамжаас олгогдоод явдаг байгаа. Тэгэхээр бид нэр энэ дээр одоо аймагуудад ерөнхийдөө бас тооцоо судалгаанууд хийж үзсэн. Дээр бол зарим аймагуудын бүр 60% хүртэл ийм группт орчихсон. Ингээд халамжийн мөнгө авдаг ийм байдал, автгарсан ийм байдал байгаад байгаа.